Яа их нэртэйгээ бол мэдээж гэр бүл болсон та маш баяртай байдаг. Тэг юунд нь баярлдаг байвал ер нь бараг л нөгөө ноён нуруу гэдэг нь шүү дээ. Тийм хүн баггүй. Би чинь нэг жоохон тийм сэтгэл готромтхай тийм ингээд жоохон ингэж мингэн гоот чинь юунаас нь тийгтэй ингэж мингэч ёо одоо бараг ингэж мингэч гэл ер нь тийм зөрөгтэй тийм юмд их зөрөгтэй. Тэгээд их юмд их дэмждэг тийм нөгөө юм одоо тэгэл нэг ихнэрүүд чинь байдсан аль ихнэрүүдийг харахаар тийм нэг машинаач барьж чадахгүй ингээч тэгээч гээл нэг ингээл л идэж манай энэ юм болохоор өөрөө машинаа барьчин тий тэгт бол хүн бүнд юм зөөгөөд байхгүй мэдээж би тэрийг тэнгууд нэг амар бие даасан үед ингээ даачдаг даахгүй үед бол даадгүй тэр над таалагдахгүй шууд ингээд за болтроо өгсөөрэ би тэн дээр байж игээ тэр шиг тий би нэг ийм болчлоо шиг юм бол тэгэл бүхэн маавал үлдчихдэг тэрэнд нь талрахдаг дээрээс нь л яг хуу одоо урлагийн хүн одоо ингээл хип хоп ч юм байгаа штэ тэнгууд яг хуу ингээд хүүхд гарангуут бол битээр ингээл хүүхдтэй хараал ингээл ингээд хүүхд ингээл том болчингууд би ингээл бас нэг амар шоуц ингээд ер нь дуртай тий найзуудаа шоуддаг тий тэнгууд манай энэ бол яг тэрийг гой хазаарлж өгдөг тий тэрийг бол базалт гэх юм одоо юу гэх юм тэрэнд нь л би баярлдаг тий ер нь бол баригтаарсанд ороод явчих чинь билүү тий исэн бусын одоо нэг хар тэмх мал тэмх гэж хүмүүс дуудагдаад байгаа тэр юмд хэрвээ энэ хүн байгаагүйсэн бол мэдхгүй шүү дээ тий орчихчих байсан бэл тэрэнд нь би их нэг амар тийм хазаарлж өгсөн баярлалаа. Тийм. Тэгээд таарах. Хонгийн таарах тийм. Тэнгүүд за ингээд гарч одоо хийнтэйгээ уулзлаа ингүүд тэрнтэй уулзлаа ингүүд гаргачдаг тийм. Тэгвэл тэрнтэй уулзлаа ингүүд ээ наа чи тэгээд ингээд тэгдэж шүү гэдэг тэнгүүд нээж тийм үү. Тэнгүүд нэг өвнөөс нь зурч ингүүд бас нэг юмд орчих гээд байдаг тийм. Тэгээд хонгууд тэр хоёр хонгийн тааруулна гэдэг бол бас ухаан баггүй тийм. Ээж аав тийм. Тэр хүмүүс бас гайгүй болохоор бас гэр бүлийн юм бас надад их нөлөөлдөн болов гэж боддог. Тэгэхгүй бол нөгөө нэг хүмүүс яриас хадам байж гэсэн хадам байж яасан маасан гэл те. Бид хоёр ч юм бол эдний баг юу вэ 4 5 жил хамт амьдэрсэн шүү дээ. Тэгэхээр бас нөгөө нэг гадны нөгөө нэг юм хэрүүлүүд байдсан шүү дээ. Одоо манай энэ нөгөө ээж дээр очиход ирсэн чинь тэгэл юм гутай нөгөө ээж нэг юм шимждэг юм гутай над дээр ирээд тэгээд байвал бас хэцүү те. Тэрэнд нь бас их баярлдаг. Тэгэл яг ингээл бас хосууд юм чинь хэрэлдэж уралт нь тэгэл нэгжин мингэн гэх юм бол тэгэл манаа аав гэж өрөвлөл дандаа савхаг юм. Тэгэл байхгүй. Чи тэгсэн чи юу гэсэн дүү чи гэл би за. Тэгэл юу байхгүй штэ тэгэл жаргаал тэ байнгаагаад байхгүй бид хоёр чинь хэрэлдэж уралт нь тэ тийм байгаа зөндөө тийм байгаа тийм гоё юм яриад байхгүй штэ. Тэнгүүд тэрийг давхал хэрэгтэй л байхгүй тэ. Тэгхгүй нөгөө одоо ингээд хосууд одоо жороос л хуваалцчихвэ тест тий. Тэнгүүт одоо ингээл хэрэлдчих юм болвол нөгөө салчдаг тий. Салангуутаа аа энтэй хэрэлдээ дамжин дараагийнхтай хэлдэг нөгөө хэрүүлгүй юм. Тэгээ дандаа нөгөө над жаргалтай төгс юм ягаад гэдэг тий. Тийм одоо байдамшгүй л гэж хэлээ да.